Хаврын шинэ элсэлт эхэллээ. Тояа хүүхэд хөгжлийн академийн Соробан сампун баруун тархи хөгжүүлэх сургалтандаа 15 дахь хаврын элсэлтээ авч эхэллээ. 4-өөс 14 насны хүүхдүүдэд зориулан UCMAS олон улсын хөтөлбөрийн дагуу онлайн болон танхимын сургалтыг мэргэжлийн зэрэгтэй туршлагатай багш нар зааж байна. Соробан сампунгаар хичээллэснээр хүүхдийн баруун зүүн тархины тэнцэл хангагдаж, ой тогтоолт сайжрах, цээжээр бодох, төсөөлөн бодох чадварыг нэмэгдүүлэхээс гадна тэсвэр тэвчээртэй анхаарлаа төвлөрүүлэх чадвартай болно. Манай хүүхдүүд жил бүр олон улсын тэмцээнд амжилттай оролцсоор байна. 2021 онд Тояа академи нь UCMAS олон улсын холбооноос зохион байгуулсан олон улсын онлайн челленж 2021 тэмцээн, Америкийн Нэгдсэн Улсаас зохион байгуулсан 2022 тэмцээнд амжилттай оролцсоор байна. Та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг 76 10 6 5-аар лавлаарай. Тояа хичээл зүтгэлээр мөрөөдлөө бүтээнэ.